Арт өмнө амьдралд ач тусаа өнөөдөр хүртэл өгч байгаа Монгол улсын хөгжил шийдвэрлэх үүрэг гүйцэтгэж ирсэн энэ Эрдэнэ төлөвлөрийн хөрсөлд 1976 онд эхэлж 1977 оноос эхлээд энэ хуулга гэдэг зүйл стандартын шаарлах технологинд арах говоолгод үйлсэн байдаг. За Монгол улсын хөгжил цаашдаа бид анхаарч ажиллах юун дараа суурилж одоо Монгол улс хөгжих вэ гэдэг үзгээр ерөөсөө ашигт малтмал газрын баялаг дараа суурилж хөгжих ийм л одоо дооцоо судалгаа дүр зураг харагдсан юм л да. Энэ хүрээнд ингээд аваад үзэхээр энэ Эрдэнтийн овоолго гэдэг зүйл зайлшгүй орж ирдэ юм ба. Одоо өнөөдрийн байдлаар ингээд тэгтэл 451 мянган тонн металл агуулсан 227 сая тонн одоо агуулга багтаа 6 овоолго. За тэгээд дээр нь 51.9 сая тонн одоо металл агуулсан. Тэ 258 мянган тонн металл агуулсан 51.9 сая тонн одоо эсэлсэн хөдөлтрийн 4 овоолго нийт ингээд 10 овоолго байгаа юм л да. Тэ энэ 10 овоолго одоо ямар хөө байдалтай байна гэдэг ингээд би Монгол улсын хөгжил цааш та энэ төсвийн орлогыг нэмэгдүүлэх шийдвэрлэх ач холбогдолтой гэж үзээд асуулга тавьсан. Энэ ядуу агуулгатай гэж яриад байгаа хөдөлтрийн овоолго үүсгэлээ 401.7 сая долларыг Эрдэнэ төлөвлөрөөс гаргацсан байна. Эсэлсэн хөдөлтрийн овоолгод одоо 98.3 энэ 10 овоолгыг үүсгэхэд одоо үндсэндээ 500 сая доллар Эрдэнэ төлөвлөрөөс Монгол улсын одоо төрөөс гарцсан байгаа юм байна. За энийг ингээд энэ Монгол төвөргөнд нь шилжүүлэх үүсгэхэд 1.8 орчим их 80 төгрөг байна. Өнөөдөр төсвийн тотгалыг бич 1.8 сая 8 тэрбум их 80 төгрөгөөр бид нэр тотгож шээ чтэй. Тэгэхээр энэ Эрдэнтеэс гарцсан мөнгө байна 1.8 их 80 төгрөг гарцсан байна. Тэгээ энэ бол одоо Эрдэнтийн өөрийнх нь баланс бүртгэлтэй байгаа гэж одоо би ойлгож байгаа. Энийг одоо хамгийн нэгдүгээр таас бүртгэлтэй байна уу? Энэ овоолгууд Эрдэнтийн одоо уулын байж болох үйлдвэрийн өмч мөн үү гэсэн нэгдэх асуулт байна. Хоёрдугаарт нь одоо ингээд ядуу агуулгатай энэ 227 сая тонн хүдрээс 451 мянган тонн зис авна гэж одоо мэрэгчлүүд тооцсон байна. Гэтэл бол одоо манай Улуурхан яам Эрдэнтийнх нь бол энэ бол эдийн засгийн хувьд үр ашиггүй гэдэг. Энэ хэдийнэ хувьд үр ашиг. Өнөөдөр ч үр ашиггүй байна уу? Шинжилгээний технологийн ололт энэ байгалийн баялаг хомсож байгаа энэ үед одоо энийг ашиглах ямар одоо боломжууд байна? Юу гэж харж байгаа? Хоёр дахь асуулт. За энэ 142 мянган тонн зис агуулсан 51.9 сая тонн одоо эсэлтгүүдийн нөөц байна. Энэ бол одоо маш их том баялаг. Энэ баялагийг ашиглах чиглэлээр манай Эрдэнтийн уулын байж болох үйлдвэр Эрдэнэ одоо үйлдвэр ямар бодлого барьж байна. Цаашдаа ер нь ямар бодлого. За Эрдмийн 1994 онд байгуулагдаад Эрдэнэ концерн 51%, Америкийн нэгдсэн улсын RCM гэдэг компани 49%. За тэгээд Эрдмийн нэг байгуулсан үүсгэн байгуулагчтай ярьж байгаа 51%-ийг 25% болгоод төрийн эзэмшлийнх нь ингээ бууруулсан. Энэ одоо хууль хэзэрэг нээцтэй юм бэ? Ягаад ингээд энэ төрийн эзэмшлэлт одоо ингээ үнгүүдч ба? Энд хариулт өгөөч. Дараагийн асуудал За асуулт нь дараалье. Нэмж тодруулж болно. За хин хариулах вэ? За Ганбатар сайд асуулт нь дараалье. За хоёр асуултанд нь хариулъя. Хин Батөмөр гүшүүн бас үргэлжлүүлээд асуух асуулт боломж нь олох нь зөв баха гэж бодож нуучлаарай. За энэ 10 овоолго одоо би нэг танилцуулганда уншицсан учраас бас дэлгэрэнгүй уншаад явах. 10-аа Эрдэнэ төлөвлөрийн 2023 оны 1-р сарын 1-ний байдлаар Эрдэнэ төлөвлөрийн балансын бүртгэлд байна. За энэ асуултны хариултаа гэж би ойлгож чинь балансын бүртгэлд байна уу гэж асуусан. Байна аа. 10-аа балансын бүртгэлд байна. За 2-р асуултын хувьд бол Эрдэнэ төлөвлөр энэ овоолгуудаа өөрөө ашиглах ёстой гэдэг байр суурийг Уулуурхан яам хатуу барьчих.
өөрө ашиглах ёстой гэдэг байр суурийг уул уурхай юм хатуу барьж байгаа ийм чиглэлийг Эрдэнэ төлөвлөрт өргүүлсэн байгаа. Дууслаа. За. За. За яг энэ зүйлийг хариулъя. Нимж хариулъя. За. Тэгээд яндар сайдыг хариулсан дараа та тодруулж асууж болно. Тэр нэлээд байгаа. Ажлын хэсгийн хэдэн микрофон байна? А 83 дугаар микрофон өгье. За. Батмөр гүшийн асуултанд хариулъя. За, эхний асуултанд сая Гамбатар сайд хариуллаа. Ер нь бол энэ ядуу агуулгатай хөдөр За эсэлсэн хөдрийн овоолго бол 1977-78 оноос бол эхэлж бий болж эхэлсэн байдаг. За ер нь зэсийн хөдөр бол дотроо эсэлсэн хөдөр, за сульфидийн хөдөр гэж хоёр ангилдаг. Сульфидийн хөдрийг ашигладаг технологи нь бол пирометаллург буюу хайлуулах технологиор ашигладаг. За эсэлсэн хөдрийг бол гидрометаллургийн аргаар буюу одоо энэ уусган байж болох технологиор ашигладаг ийм хоёр технологи бий болсон. Шинжлэх ухаан одоо болон одоо энэ уул уурхайн салбарын хөгжил дэвшлийн түүхэнд бол ийм хоёр аргаар ашигладаг. Ингээд Эрдэнэ төвлөрт байна. Ер нь анх олборлолт эхснээс хойш эсэлцэн хөдрийг бол тусад нь овоолсон байдаг. Энэ нь бол ирээдүйдээ ашиглана гэж үүсэлж байсан гэсэн үг. Энэг бол юутай ямар ч хаягдл биш. Энэ бол овоолготой холио хийчаагүй тусад нь овоолго үүсгэсэн. Баг агуулгатай хөдрийг мөн адилхан тусад нь овоолго үүсгэсэн байдаг. Тэгээ эдгээр овоолгууд бол бүгдээрээ Эрдэнэ төвлөрийн баланс дээр бүртгэлтэй байдаг. За ядуу агуулгатай хөдөр болон эсэлцэн хөдрийн овоолгын өртгийг бол зардлыг бол одоо тухайн үеийн олборлолтын 1 метр кубийн уулын цул болон 1 тонн хөдрийн өөрийн өртгөд нь оруулаад тооцдог. Ингээд бол энэ үйлдвэрийн зардалтай бүртгээд явдаг. А эдгээр овоолгууд бүгдээрээ бүртгэлтэй гэдэг талаар сая одоо Гамбатар сайд хариулсан. За ядуу агуулгатай хөдрийг эдийн засгийн эргэлтэд оруулах асуудал. Энэ саяны хэлсэн пирометаллургийн аргаар бол тодорхой төвшөнд гэж бид нас одоо хуваасан байдаг. За энэ агуулгын хэмжээ бол үргэлж одоо олборлолтын явцд бол буурад яваад байгаа. Хамгийн анх Эрдэнэ төвлөрийг ашиглаж явах үед бол кондиц буюу үйлдвэрлэлийн одоо ашигтай агуулгын хэмжээ 0.8 байсан бол өнөөдөр бол 0.416 болж буурсан байж байгаа. Үүнийгээ дагаад ядуу агуулгатай хөдрийн овоолгоднаас дотроо ялгаатай. За зарим нь бол одоо жишээ нь ачтигт компани ашиглаж исэн хөдрийн овоолго бол ядуу агуулгатай хөдрийн овоолго байсан боловч тухайн үедээ эхний жилүүдийн ашиглалтад кондиц өндөр байсан учраас бол ийм өндөр агуулгатай хөдрүүд үлдсэн байдаг. Тэгэхээр эдгээр хөдрийг ашиглах технологи өнөөдрийн хувьд байж байгаа овоолгуудын хувьд бол пирометаллургийн аргаар ашиглалт бол ашиггүй. Яагаад мөн гидрометаллургийн аргаар ашиглалт бол ашиглахгүй орчирж байгаа. Яагаад вэ гэхээр өнөөдөр гидрометаллургийн аргаар ашиглахаар хийгдэж байгаа техник эдийн засгийн үндслүүдийн 1 тонн одоо катодын зэсийн өөрийн өртөгтэй харьцуулаад үзэх юм бол эдгээр баг агуулгатай хөдрийг овоолго дээрээс олборлоод тээвэрлээд ашиглах нь болохоор алдагдaltaй байж байгаа. Гэхдээ мэдээж хэрэг зэсийн үн өсөд явсан тохиолдолд өнөөдөр бол 8300 орчим дээр тогтчих байна. Яванда 2025 он цаашдаа бол одоо тогтвортой өсөх юм хандлага байгаа нөхцөлд бол тодорхой төвшөнд өргөд бол эдгээрийг ашигтай ашиглах одоо боломжтой. Хоёр аргаар л ашигладаг. Дөрөвний хэлсэн пирометаллург болон гидрометаллургийн аргаар. Эрдэнэ төвлөрд бол гидрометаллургийн аргаар өөрийн одоо үйлдвэрийг барьхаар техник эдийн засгийн үндслийг боловсруулсан байж байгаа. За 51.9 сая тонн зис агуулсан одоо эсэлцэн хөдрийн овоолгын талаар ярилаа. За энэ маань өнөөдөр бол бас өсөд дөрөв Батмөр гүшинний асуултанд бас нэг нэмэлт хариулт юу вэ гэвэл өнгөрсөн оны 2022 оны 7 сард батлагдсан 51.9 сая тонн эсэлсэн хөдрийн овоолгын маань хэмжээ одоо 23 оны 1 сарын 1-ний байдлаар бол 53 сая орчим болж нэмэгдсэн байж байгаа. Яагаад гэвэл олборлолт карьер дээр явж явах явцад эсэлсэн хөдөр болон ядуу агуулгатай хөдрийн овоолго руу хөдөлгөө хийгдээд энэ хөдөлгөөнөөрөө нөөц маань овоолго дээрх нөөц маань нэмэгдээд яваад байгаа гэсэн үг. Өнөөдөр бол 53 сая орчим дөөс байгаа. За. За, Яндан захирал гүйцээгээ төрүүлчээ. За, тийм учраас энэ 51.9 сая тонн хөдрийг ашиглах
энэ арга технологи бол Эрдэнэ төвлөрийн 2017 онд боловсруулж засгийн газрын хурлаа болон төрийн өмчийн боловсролтын газрын хурлаа нар батлуулсан Эрдэнэ төвлөрийг 2031 онд хөгжүүлэх хөгжлийн концепц дотор тогсогдсон байж байгаа. Тэр дотроо 2020 оны 8 сарын 28-ны улсын хурлаар батлагдсан засгийн газрын 2024 оны үйл ажиллагааны хөтөлбөр дотор бол үйлдвэр технологийн паркийн хүрээнд засгийн боломжийг хайлуулах боловсруулах үйлдвэр мөн эсэлцэн хүдрээс нуруулдан уусгах технологиор гадуур дэлхийн үйлдвэрлэх үйлдвэр гэсэн төслүүд дотор бол эдгээр нөөцийг ашиглах талаар тодорхой тусгсан байж байгаа. За дөрөвт асуулт 51% яагаад 25% болсон бэ гэдэг асуулт одоо хариулъя. За анх 1991 онд бол Эрдэнэт концерныг засгийн газрын тогтоолоор байгуулагдсан байдаг. Эрдэнэт концерн байгуулагдсны дараа 93 оны 4 сард бол Америкийн RCM гэдэг компанитай Эрдэнэт концерн RCM компани хоорондын хамтарсан Эрдмийн гэдэг үйлдвэрийг байгуулсан байдаг. За энэ Эрдэнэт концерн Эрдэнэт үйлдвэр хоёрын хоорондын одоо асуудал дээр бас нэлээд бол юу маргаан гараад байдаг. За энэ асуудлаар 2000 онд тухайн үед Эрдэнэт үйлдвэрийн ерөнхий захирал байсан Дорилогжим захирал бол энэ 51% яагаад 25 болов гэдэг асуудал дээр шүүхэд хандж байсан юм билээ. Орхон аймгийн шүүхэд хандаад энэ ямар учиртай юм болов аа? Энийг бол одоо бид бүхэн бас тодруулах шаардлагатай гэсэн шүүхэд хандаад ингээд Эрдмийн компанийг анх байгуулагдахаас хойш одоо үүсэн тогтнох энэ 2001 онд хүртэлх хугацаанд одоо бий болсон бүх санхүүгийн баримт бичиг хөрөнгө оруулалт бүх зүйлийг тооцож үзээд Эрдмийн компанийн үүсгэн байгуулагчдын тухай хурд тохиролцооны протоколыг 2000 оны 2 сарын 1-ний өдөр бий болгосон үйлдсэн байдаг. Үүгээрээ бол одоо дорлогдож явсан захирлын одоо шүүхэд хандсан хандлагын хариу бол энэгээр гарсан байдаг. Энэ дээр юу гсэн байдаг вэл Эрдэнэт үйлдвэрийн 51 ёо Эрдэнэт концерны 51%-ийг 95 оны 8-р сарын 17-ны өдрийн 14 тоот протоколыг үндэслэн Эрдмийн компани дөрмийн сангийн 25% Эрдэнэт үйлдвэр 26% Эрдэнэт концерн эзэмшиж болохыг албан ёсоор зөвшөөрлөө гэсэн юм протоколоор дорлож зүв захирал тухайн үеийн Эрдэнэт концерны ерөнхийлөгч нар одоо баталгаажуулсан ийм бичиг баримт байдаг юм билээ. Ер нь бол энэ овоолгуудтай холбоотой бичиг баримтууд бол бас нэлээд архивд бол ховор байдаг. Гэхдээ энэ бол баталгаажуулсан протоколоор бол Эрдэнэт үйлдвэр ингээд 25% нь Эрдэнэт үйлдвэрийнх юм байна. Эрдэнэт концерны 51%-ийн 25% нь Эрдэнэт үйлдвэрийнх юм байна гэдгийг ингэж баталгаажуулсан байдаг юм билээ. Баярлалаа. За, асуулт тавьсан Багагийн Батмур гишүүн асуулт асууя. Тодруулж асууя. За, би дараа нь дэгээрээ бол үг хэлнэ, тэн дээр бол үг хэлнэ. Би асуултаа гүйцээч. За, ингээд ачтихтаа бол 2010 онд ашиггүй тий 14 онд ашиггүй болёо гэдээ ингээд болцсон байгаа. Гэтэл одоо энэ 15-аас 22 онд ачтих компани 84 мянган тонн зэсийг үйлдвэрж 400 сая долларын борлуулалт авсан. Тэгээ одоо өнөөдөр нэг ашиглалтын төлбөргээ 2% авдаг. Гэтэл дөрмийн сан нь одоо 34% эзэмшижсэн. Эзэмшижсэн бол 130 сая төгрөгийн одоо борлуулалт ногдох одоо тэр ашигыг авах байсан. Энэ дээр тооцоо гэж үтсэн. Нэгдүгээр. Хоёрдугаар ашигт малтуудын тухай хуулийн тэр заасан нэг стратегийн ордын 34-оос уушгүй хувийг төр эзэмшнэ гэсэн энтэйгээ зөрчилж байгаа юм шүү. Хоёр дахь асуулт. Гуравт дахь асуулт энэ зэс эрдэнэний хувьда ямар гэрээтэй ажиллаж байна? Ямар хэмжээний одоо үр ашигыг бид нэр энэ эрдэнэт үйлдвэр авах юм бэ? Ийм асуултууд хариулт авчи. За, Батмур гишүүн асуултанд хариулъя. Хэн хариулах вэ? За, Ямар зэрэг хариулах вэ? За тэгвэл ажлын хэсгийн 83 дугаар микрофон өгье. За ер нь ачтихт компанитай энэ овоолог хамтран ашиглах тухай шийдвэр бол дандаа Эрдэнэт үйлдвэрийн одоо Эрдэнэт үйлдвэр хялгаалдаг хариуцтай компани хамтарсан зөвлөлийн хурлаанд шийдвэрээр яваад байсан байдаг. Дөрвөн хэлсэнчлэн хамгийн анхны 43 дугаар хурлааны эдмлийн 6-агийн 5-д болохоор Эрдэнэт үйлдвэр компани болон Ачтихт компани хооронд зис босруулах үйлдвэр барих төсөл хэрэгжүүлэхээр ингээд 10 оны 9 сарын 6-ны гэрээг байгуулсан байна. За ингээд энэ гэрээ болохоор бол 18-аас 24 сарын хугацаанд хэрэгжүүлэх хөдрийн овоолго нийлүүлж байгааг тооцсон. Эрдэнэт үйлдвэр хөдрийн овоолго нийлүүлж байгаа учраас тооцсон Эрдэнэт үйлдвэр компани эзэмшлийг 34% байхаар за барилга байгуулагч санхүүжилтийг бүрэн гаргаж байгааг тооцсон. Ачтихт компани хувь эзэмшлийг 66% байхаар уг нь тусгасан байна хамгийн анхны. За ингээд энэ явдал маань явсаар байгаад
бас 2013 оны саявал 10 он болсон бол 13 оны 7 сарын 10 за гүцгээ төрүүлчээ гэр хамтран ажиллах гэрээний 22 бас адилхан 13 оны 7 сарын 17 оны гэрээгээр бол 34% бас эзэмшнэ гэж заасан байдаг. Харин 14 оны 1 сарын 16-нд одоо төрүүний хилсэнчлэн гидрометаллургийн аргаар хийсэн тээзүүн үндэслэл муутай байна гэсэн эдгээр үндэслүүдийг давад Эрдэнэ төвлөрийг бол зөвхөн одоо иргэний хэргийн хүрээнд одоо борлуулалтын орлогоос авна гэсэн юм зүйл байдаг. Тэгэхээр бол уулархай хөндөлдөрийн сайдын ажлыг хүлээж аваад 2020 онд бол хамгийн их аж ахуйн компанитай бас эдгээр асуудлаар бол хилцээр хийж байсан. Тэгээд тэр үед ч адилхан Эрдэнэ төвлөр 2021 онд төрийнчин болог зөвлөлийн газарт бас эдгээр асуудлын талаар өөрсдийнхөө байр суурийг Эрдэнэ төвлөр өмнө илэрхийлсэн байдаг. Бүгдээх бүх тохиолдолд Эрдмийн үйлдвэрийн хувийг 25-34 болгоё. Ач тэгтийнхээ 34 болгоё. За, тэгээд Эрдний хувь компани дээр мөн адилхан 34% эзэмшнэ гэсэн Эрдэнэ төвлөрийн байр суурийг бол маш ойлгомжтой илэрхийлсэн байдаг. Гэхдээ харамсалтай энэ одоо асуудал бол тодорхой одоо шалтгааны улмаас одоо болт шийдэгдэггүй байж байгаа. Ер нь бол Эрдэнэ төвлөр бол 34% бол үн төлбөргүй эзэмших бол ийм ёстой гэж бол үзэж байна. Өөр юм аа. Аа. За, Зэс Эрдэнэ хувь компанитай холбоотой асуудлын хувьд бол Зэс Эрдэнэ хувь компанийн холбоотой бол анх 2010 оны 6 сарын 21-ний өдөр бол энэ 34.1 сая төгрөгийн дөрмийн сантаагаар одоо гэж анх байгуулагдсан байдаг. За, засгийн газрын хоорондын хилцээр төрийнчийн хорооны бас хоёр чуудагийн хуралдааны тэмдэглэл. За, мөн төрийнчийн холбооны хорооны газрын дарга, хамгийн газрын даргын бичиг. Мөн Монгол улсын ерөнхий сайд Нарвийн Алтавыгийн 13 оны 4 сарын 19-ний өдрийн засгийн газрын 1/45 тоот албан бичгүүдийн хүрээнд бол Зэс Эрдэнэ хувь компанитай гэрээ байгуулах юм үүрэг даалгавруудыг өгсөн байдаг. Эдгээр гэрээнүүдийн хүрээнд бол Зэс Эрдэнэ хувь компанитай за хамтран ажиллах гэрээг 13 онд, дараа нь газрыг хязгаарлалт эрхтэйгээр ашиглах гэрээг 14 онд, за мөн 15 онд эсэлцэн өдрийн овоолго ашиглах гэрээг хийгээд ингээд Зэс Эрдэнэ хувь компани Эрдэнэ хувь компани юм бол одоо бүтээн байгуулалтын ажил эхэлсэн. За, одоогор бол бүтээн байгуулалтын ажил дууссан. За, хараахан улсын комисс хүлээж аваагүй байгаа. За, яагаад гэвэл техник эдийн засгийн үндэслэл нь бол бас Эрдэс бэлгийн мэрэгжлийн зүйлээр батлагдаагүй байгаа. За, Зэс Эрдэнэ хувь компанид бол Эрдэнэ төвлөөр хамтарсан хуралдааныг хийгээд бас 34% эзэмших ёстой гэдгийг бас тодорхой илэрхийлсэн байдаг. За, одоо сая 2023 оны 4 сард бол би өөрөө бас Зэс Эрдэнэ хувь компанийн гүйцэтгэх сахиралтай уулзалт хийсэн. 34% эзэмшүүлэх боломжгүй гэдгийг бол илэрхийлсэн байдаг. Хурлын протокол бүх зүйл бол байж байгаа. За, Эрдэнэ төвлөрийн өмнөх байр суурьч адилхан за миний хувьд уулархан үндүүлдэрийн сайд багтаа илэрхийлж ирсэн. Одоо ч гэсэн байр суурь бол хэвээрээ. Эдгээр овоолгууд дээр бол 34% бол Эрдэнэ төвлөр үн төлбөргүй эзэмших ёстой гэсэн байр суурьтай байдаг. За, одоо орчлон намын бүлгийн дараа одонгийн цогтгэрэл